Сайн байцгаана уу? Намайг Болортой байдаг. Би Дархуул аймгийн стандарт дэмжилцэн хүлтэст 2003 оноос хойш өдгөө хүртэл одоо ажиллаж байна. За манай салбарын хувьд бол одоо ажлын цар хүрээ маш өргөн одоо хэмжээнд явагддаг. За тухайлах юм бол стандартчлал, хэмжил зүй, баталгаажуулалт, сорилт, сорьц хяналт гэх мэтчлэн одоо нэг нь нөгөөтэйгөө нэгт уялдаатай одоо явагддаг байгаа. За тухайлбал бол би одоо бүтээгдэхүүн баталгаажуулалтын мэргэжилтнийг одоо хийдэг. За энэ маань юу гэдэг вэ гэхээр Дархуул аймагт одоо хүний эрүүл мэнд, хүрээлэн буй орчин, улс орны аюулгүй байдалтай холбоотой бүтээгдэхүүн үйлдвэрлэл, үйлчилгээ явуулж байгаа энэ аж ахуйн нэгжүүдэд за бид одоо холбогдох одоо норимтын тэнгийн баримтчиг, тэнгийн зохицуулах, хогдуулах стандартын дагуу одоо тохирлын үнэлгээг газар дээр нь явуулаад за тэгээд тухайн одоо бүтээгдэхүүн үйлчилгээ маань стандартын шаардлагад нийцж явах юм бол одоо төрийн байгууллагаас тохирлын гэрчлэгээ гэдэг эрх зүйн баримтчиг бол олоодог. За энэ маань юу гэсэн үг гэхээр тухайн одоо бүтээгдэхүүн үйлчилгээ маань стандартын шаардлагад нийцэж байгааг нотолж байгаа гэсэн үг юм аа. Эдгээр одоо ажлыг хийхэд маш их одоо ур чадвар, мэдлэг одоо шаарддаг. За тэгээ үүнтэй холбоотой бол одоо өөрийгөө сурч хөгжүүлэх энэ арга зам нь бол бүрэн нээлттэй байдаг. Тийм учраас төрийн байгууллагад одоо ажиллаж байгаадаа туйл их баяртай байдаг.